Дэлхийн монголчуудын амьд радио 88.3 рөлгөн дээр Сүхбаатар болон сонсож буй эрхэм сонсч үзэгч таны өнөөдрийн мар амгалан дахиад айлтгая. 7 нүбүрийн даваагаас баасан гарагийн 17 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаая сүрэтагаар Яна нэвтрүүлэг маань эрхэм сонсч үзэгч танд шууд хүрдэг. Өнөөдөр 2023 оны 3 дугаар сарын 10-ны баасан гарагийн Яна нэвтрүүлэг инхүү эхэлж байна. Студид хөтлөгч гэрлээ Номой Хаш Мөгийн найруулагчаар Робинор ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таны харилцааны чухал хэрэгслийг хамгаалан Отр Бокс, Бокс за мөн хөлгөөний эрхчлөө Энбел Гүлказамын хамтрайтан хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцсан сэдв маань айгүй амар сэдв. За. Гол харламаар сэдв. За. 14 Pro Max-а журланд унах чухал яана гэдэг сэдв. 14 Pro Max гэж юу вэ? Би ч 14 Pro Max-а байж үзээгүй л дээ. Гэтэ утсаа би яг модон налд унгаж үзчихсэн. За. За 14 Pro Max 5 сая төгрөг юм байна л да. Ер нь бол За. дунджаар а За. дунджаар. За 5 сая Pro 14 Pro Max худалдаж аваад маргааш нь модон жорлонд унахчвал яах вэ? Авах уу тэр чигээр нь Аа хайх. хай шүү. Юу? Шууд хай. Яг амар те бүр яг уг цам юу гэж хайчихэд яа. Тий, тий. Намаа чи ороод авчаа. Бид нар чамайг ингээд Тий. уяагаар уяад ингээд татъя гэж. Тий, намаа 5 сая штэ ёо. Тэгвэл би би орох юм байна штэ те. Тэгвэл чи хамгийн жижиг хамгийн боломжтой авах уу? Гүг. Миний үтсийг Тэр тэр угаасаа тэр жорлогийн нүг рүү багтахгүй. Та нар яг агаа амиар зангаа яа гаргалаа та. би бол аа за гарч юм гарч гарч. Тэ. За хашаалтаач За хашаага юугаа өмнө ярих вэ? бодсныхаа лизинг төлөв гэж битгий хутлаа бүт үсрээд байгаа. Хашихыг би зүгээр зодж байгаа л оров. Та 5 танаас үнэтэй бодсон. Нөгөө миний үтсийг би тэр. Бараг лизингээ төлж чамжааг байхад ч юм. Та хоёр удаа дэлгэцэн авсан. Одоо наа чи гурав дахь болсон ор ор гээл. Таныг бол оруулсан заяа. Йоо яа. Та 5 сая хүрэхгүй гэж. Хөл Та өөрөө 5 сая хүрэхгүй гэж. За за ээж ээж за. За нөмөг оруулаад гаргаад авчлаа. Тэгээд усанд оруулах байх. Хамгийн гол нь тэр тэр уснаас нөгөө өмхийн арилга холоо үнэрнэ. Арилгагүй шүү. Үгүй би оруулж ирсэн юм. А за яар за яар. За яасан? Тэр чинь бас яг юм хаврын яг юм ингээ юм хайлж ийсэн үү яахгүй юу? Хараа бүр намын сурцсан байж. Хараа бүр Чи чи яаж авснаа яар. Намын зүгээр ингээд унгаад ороод аваад идэв. Унгаад аваас унгаад авах гэж. Бид нэр оосруулах хэрэг алга. Дараа өөрөө ороод Тэр нойл азар бас амар гүн бол байгаагүй байхгүй юу? Тэгээ тэгээ би үнэхээр авч чадахгүй байсан болохоор би хайсан. Надад надад унгааж исэн үнийг ярих уу гэсэн. Би би унгааж исэн юм чинь. Үнэр нь арилдаггүй гэж асуусан. Тэгээ харин цааш нь ярих гэдэг Аа, шүү дээ. за. Тэгээд тэгсэн чинь би нөгөө нэг нөгөө нэг бүлэгт явдаг гэсэн аахгүй юу? Тэгээд тэгсэн чинь манай чи ахын эхнэр нь надад аваад өгцөө. Тэгээд Аа худлаа. Нэрэ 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 нэрэ. За яаж авах? Дараагийн амралтын өдөр тэгсэн чинь нэг тэгээгээр гогдож авч гисэн гинэ надаа. Аа, за. Нөгөө нэг жоохон гүйхэн байсан болохоор тэгээд тэгсэн чинь амар баярлаа их чигээд асуусан чи асаагүй эвдэрсэн байсан. Тэр тэр Тийм үү. манай Хүндэлтэй байсан. манай жахын их чиг номин гэдэг гэсэн. Өнөр ихтэй байгаагүй. Өндөр байгаагүй юу. Тийм. Яа. Яа ингээд ингээд даг гэд ингээд суудсан байт. Хамгийн гол нь хардаа тийм миний доороос нь чийхтэд тэгээд тэр утсыг эмдэж. Миний бодлоор хардаа хэрвээ зуны 0 руу хунвал шууд живчин үстэй. живчин шүү дээ. Биш Тэгээд хайж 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 Сайн шүү дээ. хурдхан шиг авахгүй хигтэй байж хигтэй байж. Бүр живхээс нь өмнө аль хурдл. Маш хурдан авах хэрэгтэй. Нөгөө хиндрийн бүртгэл дээр чинь ингээд пүл гэж ордог үстэй. Тэр шиг л орно шүү. Тийм Шар гэж орно. Тэгэл орох байх. Тэгэл 5 сая игээл. Сэлээ лүү. Намын тэр киног үзүүлчихэл тэрний ажиг зөв зөв. Гэтэ намаа бид нар чамааг осч гэж бүгэнгээ бүр ингэж оруулахгүй ингээ уяагаар ингээд ингээ Та явуулаад нар алдаад нүрээ маань унаа. Би чараа бүр нүрээр орд юм уу? Гуруулаа үе. Би хурдан гурав идэхгүй байна. Үгүй бид гурав бүр гуруулаа ингээд биеэрээ ингэж уйж байгаа чамааг татан заяа. Үгүй тэгээд би бас яана хийж хөргөн амьтдаг одоо толгой толгойг нөгөө нэг унчиж магадгүйгээд гялгар удаар. Оо чи заяа. Нэрээ юу хөгжсөн байх чинь мэдүүлээ. Хувц мос нэрээ өмсөн штэ тий. Би хувцсгүй бол орохгүй шүү. Юуны хувц өмсөх гээд байгаа? Тэр нөгөө нэг коронавиг үед нөгөө битүү хувц байсан. Нэр Тэгээд тийм хувцас тийм хувцас хайж явж байгаа орон нөгөө Ус живэд алга. тэгвэл орохгүй, тэгвэл орохгүй. Тэр хувцас авчирч А тэгвэл ингээ нөгөө нэг живүүлэхгүй бол төр зур чи хувцсанд аяа ашихыг татуулж идэв. Ингээд живүүлэхгүй бол ашихыг ороод нэг барьж байгаа барьж байгаа. Ахаа энэ эцэг бүлэг таны утас байх юм бол та орно шүү дээ. Өөр орохгүйгээ яах Тэр юм? мөгөгийн утас байж баа. Би орохгүй. Шууд яваад өгнө. Тий. Тий. Ахын нэг хаяа аяа игээд. Юм утсан шиг байж байгаа. За гэж яваад өгнө. Гэтэ нөмө чи бид гуравт итгэх хэрэгтэй. Юуны тул бид нар чинь 5 6 жил хамт ажилласан мэлээ. Их чинь бол чамайг ямар ч байсан алдахгүй заяо. Миний төстэй амар хөргө яг хамгийн хөнгөн шингэн юм чинь. Тэгэл уяагаар ингээл явуулаад тэгэл чи татаж авна. Өөр арга. Миний мах чи амар нэг тахгүй юу? Чи ингээд гартаа ингээд Гэрлээ нөгөө амар урт юм чи гэрлэг орсон ч болох юм. Юм байна. Чи гартаа ингээд нөгөө нэг нөгөө амар зузаан 0 зөөрөлдөг бэлийг 20 хурлаад өмсчихсэн. Тэгээд толгой молгоогоор чи унгаахгүй чи зүгээр гараал явуулаад авах хэрэгтэй хамгийн гол. Тэгээд хайгаал тэгж үзье. Хатуу юм баригдаад. Хатуу юм гаргаж иж хараад. Яг үдид бол бас харьцангуй гайгүй те. Тий, яг 100 цагт хэцүүлтэй. Яг үдид бол гэтээ эвдрэх магадлалтай юм байна. Бүр яг гоё тэр нөгөө нэг ингээд нэг ингээд нэг юу нэг ингээд нэг юм өт өт ингээд ингэж идэг яг тэр үед нь очвол яа. Харин одоо зуны цаг чи одоо тэр цаг штэ. Яг тэр Зуны цаг л унах магадaltaй байдаг шүү дээ. Шорттой, нэмгэн хувцастай тэгээ шортноос мултраал авчдаг шүү дээ. Гэ бас тэгэл өглөө өдөр чи күртэг мөртөний канаа зунж штэ. Өвлүүд гайгүй байдаг чи мөсөн дээр ингээд байж лээ. Өвлүүд хинэн ч гэсэн баг өөр буурчод аваад. Толгоорооч муухгүй заа. Ихлээ хөлөөрөө буугаад мөсөн дээр гიშж чаад аваад тэгээ сүпгэл гараад. Йоо нөгөө нэг албан газрын тэр гүнзгий жолондуулчул яа. Харин тий тэр гүнзгийч айгуу. Тэг бол одоо ёстой нөр онцгой дуудахаас өөр тэгэл аргагүй. тий эхлээд өндрөөрөө ингэрлэг оруулаа, ашихыг оруулаа. Яг ийм тохиолдолд онцгой хайлтууд бол ирэх болов. Солиор гин штт. Тий. Солиор гин штт. Нэр тэр хүмүүс чинь утас чинь онцгой байдал биш л дээ тий. Бидний хувьд л Гөө онцгой. гөө ер нь хараа мөгийг унгаач. Тэгэнгүүтээ онцгой байдалд удчих. Оо Тий, тгий хүн тгий. унтсан. Хүн унтсан. Тий, хүн унтсан. Хүн унтсан чи аврах гэж Тийм шүү дээ. Тий. Тэгээд мөгийг Промчлаа. бүхэл бүтэн энэ радиогийн тий Продюсер. продюсер унчлаа гэж. Тэгээд онцгой танаа манай бурууг авахгүй бол манай станц ирээд танаа станцаас унах гад байна гэдэг. Жимжи жимжи. Амьсаа алдлаа гэ. Тэгээ уцтай гаргаад иргэ тий. Жолтой ойрхон байхгүй мэн. Та гурав. Ерөөсөл шууд доороосоо л алуулах юм. Чи чи Доороосоо л жилдсэн алуулах ч юм. гэсэн уцаал дээш нүрэх юм шээ. Бид нар гял утсаж авч. Тэдээ тэгвэл бид нар онцгой байдалд удчих юм чинь. Тий. Санаа зовх хэрэггүй. Чамааг бол тий онцгой Амьд шавар, хурж ирээд тий. авна. Шууд цав гэл. Тэнгүүт ингэн маа намайг намайг дэше гутал татчих авах. Хүний ядхнаа хийлээ. Мөги хүний үнэр арилт юм аа. Утасны үнэр бол арилахгүй шүү. Тийм болохоор уцаал дээш нь За тэгэл та хоёр чинь цуг усан дарах нь шүү дээ. Яаж байгаа бэ? Даралтаасаа шүршин шүү. Хоёулаа сайн сүшчих нөө заа яа. Тэгнэ. Амаа. Тэгвэл тэгэл цааш орж байгаа гэж намайг нохыг орох. Чи хиний норог угааж өгнө. Мөги тэр дуртай. Энэ хоёр хаан дуугаар бол мөги унах юм байна тий. Тийм байна. Дараа нь нуруу угаасан гээд. За за ямар ч юм хамгийн эхлээд энэ гурвыг зайлуулах хэрэгтэй юм байна. Чи ийм юмн дээр юм бодох нь үү те? Ирэх уран бүтээлийн жил дээр за ингээд гурван хүн байхгүй. Энд чи зүгээр л ажил шүү дээ мөн яа. Зүгээр л сэдв шүү дээ. Сэдвийнхаа дагуу л ярьж Одоо шүү одоо дээ. ингээд конференц конференцээр явбал жарлан түлхэж унгаах юм байна. Мөги би дөрөв дундаас дардаа чи би намрын багш. Амар хөнгөн Тэг гэж. Тийм биз дээ. Амиа бол гарч шүү дээ. Эхлээд хашахыг ажлаас нь халаа. Жохон байж байгаа номин халаад намар 8 сард гэрлийг халъя да. Хөөе нэрэ. Ямар ч байсан гурван хүн яаралтай ажилд авах хэрэгтэй. Энэ иви иви хашаах байнга л мөгийг зодуулах юм да гинэ. Зодоо даалтай. Дэртгүүлээлтэй. За Улаанбаатар хотод 17 цаг 25 минут болсон. Манай найруулаг санал асуулга оруулсан байна. Жорлонд алийг нь унгаж байсан бэ? Ад нь мөнгө, Б-д нь утас, В-д нь түлхүүр, Г-д нь бүгдийг нь. За манайха санал асуулганд идэвхтэй оролцоорой. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таны харилцааны чухал хэрэгслийг хамгаална Otterbox хамтран ажиллаж байгаа. За юуг хамгаалах гээд байгаа юм бэ гэхээр яг одоо бидний энэ асуудлыг шийдэж өгöd байгаа байхгүй юу? Эднийх. Утасны гэр өстэй тий. Тийм утасны гэр. Тэгээд хашаах та ямар яадаг гэрийг хийлгэсэн байгаа лээ? Би бүр давхар хамгаалттай гэр хийлгэсэн. Давхар хамгаалтай гэр гэдэг нь яадаг? Тэгэхээр яадаг Энэ чинь усны хамгаалт байна. За. Аа бас дөргөний хамгаалт байна. Аа за. Тэгэхээр одоо та шидэж болох юм уу? Тэгээ та надад болцоос шүү дээ. Уцаа 0 руу 0 руу орж идэг шингэн мингэн тэр ус руу орохгүй. Орохгүй гэсэн үг. Орохгүй гэсэн үг ээ. Оо. Тий. Гаргаж ирээл бараг шүшдэг усаар шүшээл барьчих юм Тий, байна. ер нь тийм. Тэгвэл ийм энэ Otterbox-ийн энэ энийг хийцэн байхад кейс гэдэг шүү дээ тийм ээ. Хийцэн Ер нь байхад хараа. асуудалгүй юм Тий, шүү. ер нь хараа энэ эн чинь Хата уцаа шидтэй. Та одоо Otterbox-тэй юунаас нь айгаад байгаа? Зөрөгтэй, зөрөгтэй, зөрөгтэй. Би хүмүүс тийм юм ярьж шүү дээ. За энэ ярьжтэй те юу юм бэ? Энэ миний гарт байгаа энэ ягаан болохоор зэрэг 13 Pro Max их гинэ. Энэ ээ. Одоо энэ ээ. А энэ наад Би бас энийг шидэд үзэх үү? Дугуй юм чи юу юм? Энэ үү? Энэ үү гурван камер. Биш ээ, биш тэр том дугуй юм чинь. А энэ үү? Тий. Аа энэ гурван камер. Энэ өөрийнх нь бас биш ээ. Энэ гинэ бас 13 Мегагийн 13 Pro Max гэсэн. Энэ үү? Энэ үү? Энэ гурван камер нь гинэ. Нэг авсан юм уу? Өө шид. шидэд үзчих үү? Шиддэг газар шүү дээ. Энэ ингэ тийм ээ. За. Ингээд нөө тогтоодог. Аа, Аа за. гэхдээ Otterbox-ээс би сая нэг юмыг анзаараад байсан. Болохоор арталтаа нэг дугуй зурагтай юм байгаа заяа. За. Тэр гэрнүүд нь нэг давуу тал нь нөгөө нэг шууд дугуй юм дээр тавингууд цэнэглэгчин дээр тавиад нөгөө дээр нь тавьж цэнгэлж болдог тийм гэрнүүд байлаа шүү Otterbox-т. Оо юу гоё юм те. Одоо энд харагдаад байгаа юмнууд нь Аа нөгөө нэг уцаар холбохгүй нэг дугуй юм дээр зүгээр уцаар Тий, ингэ тавьчихдаг Зүгээр шүү. шидчихдэг шүү Тийм, дээ тий. Бичлэгэн дээр тэр чинь одоо энэ Otterbox-ийн яг нэг тийм гэрнүүд байлээ. А тэгэхээр гэртээ ирнэ тэрэн дээр тавьчих юм шүү дээ. Оо тий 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 тий. Тэгээ энэ одоо бүр давхар ордог одоо миний энэ бол давхар ороод дээрэс нь нэг юм хаймар шиг. Би бол уцаас байнга Амар. шидчихийд та шидэж ш натгаа. Миний уц хямдгал да. Яа шүү дээ. Йоо. За за энэ тэгвэл энэ нас ягаан өнгөтэй чиний болохоор зэрэг ногоон цайвар өнгөтэй тий. Тий, өнгө өнгөөрөө л өнгө байгаа юм гоё байна юм тий. байна. Өстой гоё юм байна тий. Мөгийн чи юу яг юу юм барьсан? Яг ямар Ийм ийм тунгалаг. Оо одоо мөөгийн ахын дээр харагдаж байгаа тэр дугуй байгаад Аа. тэр чинь цэнэглэгдэн гэсэн үг. Аа за за наад чи бас 13 Pro Max их юм уу? Мэдхгүй. Юуных нь. А тийм байна. 13 12 гинэ. Аа а? Аль хараа. iPhone 12 Pro Max 13. Энэ бол Samsung-ийнх шүү. Аа за за. Өө тэгэхээр iPhone Samsung хоёр хоёулаа байдаг Хоёулаа шүү дээ. Тийм байна. Ямар гоё юм. Тий. Тэгэд энэ дэр хараа давхар ингээд нэг ийм юутай юм бэлээ. Юутай. Ийм тогтоодог юу? Бүсэндээ тогтоодог. Хөө энэ чинь Ажил мажил хийж байгаа хүн бол энэ чинь Америк тогтоогод нэгдсэн явчихдаг. улсын номер 1 кейсний брэнд гэж штэ бүр. Defender гэж явд юм бэлээ. Бүр брэнд юм байна. Defender гэдэг нэг Defender гэдэг чинь нэг юу хамгаалагч гэсэн үг шүү. Нэр одоо ингээд 5 саяар утас авчвал энэ чинь хамгаалахаас өөр аргагүй. Тийм штэ, тийм штэ. Тий. Оо, Хамгийн сайн. Аннасаар л хамгаална шүү. Тий, хамгаална. Энэ Otterbox-ыг хийцэн байхад 0 руу унгасан ч ерөөсөө алд харамсахгүй биш үү? Тэгэл буцаад авчихад ямар нэгэн янз бүрийн асуудал үүсэхгүй юм биш үү? Тийм ээ, тийм ээ. Тийм биш үү? Гаргаж иж үжүү. Тэгээ 5 саяын төлөө бол зүгээр өстө нэг хашихыг зодоод номиг түлхээд гэлэг утас аваад ирэхэл. Аль Otterbox дээр аваад. За за мэдээлэл авах утасны дугаар хэлээд өгөө. За хашихаа ажиллая гэрээ. Та юу хийгээд байна? Гоё юм энэ үзүүлэх гэдэг шүү дээ. За Аа за 99 72 тэг 5 90 юу тэг тэг 99 72 тэг 5 тэг тэг. За За. мөн 99 тэг 9 57 33 гэсэн. Мөгийн хаана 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 байдгийг хэлээд өгч. За юу хийж гин? Төв офис нь болохоор Барс цахын замын эсрэг талд Ваяа зочид буудлын нэг давхарт байдаг гинэ. Аа, за. За тэгээд худалдаалж байгаа газрууд нь болохоор Shangri-La Mall-ын B1 давхарт Gadget Shop, Наадам центрийн 2 давхарт Gadget Shop, Teddy Twin 2 давхарт 4 тоод, Ярамгийн номын Сидар, за Technozone Teddy Skytel-ийн салбар Shopee цэг юм байна. Аа за за. Дандаа гой гой газраар зарагдсан юм биш үү те? Тийм байна те. За ийм газруудаар зарж байна. За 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 ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар таны харилцааны чухал хэсгийг хамгаална Otterbox хамтран ажиллаж байна. Баярлалаа. Өнөөдөр манай нэвтрүүлгийн сэдэв 14 Pro Max-а жорлон дунагчвал яана гэдэг сэдвээр ярилцж байна. Энэ хараа бас ороо төгжлөлтчдөг юм байна бүр. Өө за за. Тий, тэгээд энэ хараа ингээд ард талдаа юм юутай. Аа тэгээд тэлэнээс зүөх юм уу? Төлөөнөөс зүчдэг. Яа, яг таск шиг юм биш те. Тэгээ бас шиг. Аа тэгээд дахиад давхар кейс дээрээсээ дахиад давхар юм Давхар хийж давхар байгаа. бүр давхар тий. Аа за Давхар за за за. давхар. Гоё юм аа. За. За янз бүрээрээ л байгаа юм байна. За дараах ажлын байранд урьж байна гинэ. Маркетингийн менежер 40 нэмэх эмэгтэй хөтлөөч ахмын насны амьдрал үтсэх хөгшин эрэхтэй. Хөөе тэгсэн чи энэ анкета хааш нь явуулах вэ? Давраа дагараа. За модон жорлонгоос утсыг яг яаж гаргаж авах вэ? Гэр бүлийнхээ үнээс туслалцаа өсөх үү, ганцаараа гаргах гэж оролдох уу гинэ. Одоо бид дөрвийн хувьд бол номигоо л оруулъя гэж яриад байгаа шүү дээ, тэ? Одоо Одоо яг ингээд яг жинхэнэ амьд ингээд тулаад явах юм бол хин унгасан байна тэр хүн л орно. За тийм тийм ер нь бол тийм. Ер нь л Гэтэ ер нь бол яг ингээд манай пороогоо болон би нэмрийн багш юм чинь бас те ингээд аятайхан орчих واخ гэж Гэтэ тархийг угааж чадвал хин өөрийнхөө өмнөөс хэнийг ч оруулах чадна л да. Гэтэ мөөгийн чинь ингээ хамаагүй юм ярихаар алиас алчих гээд байна. Гэтэ нэр ингээд Одоо та нар намайг оруулахгүй гэсэн чинь ер нь халсан дээ. Тэгтээ тэргүй байр одоо эдэр одоо биш гэсэн дараагийн удаа дахиад гуруулаа нийлж байгаа түлх юм. Зүгээр одоо баг дээр л Одоо юу яя? Пороо миний пороо. Одоо миний пороо тавьшруу. Одоо энэ other box-тай байгаад ерөөсөө санаа зовх зүйлгүй болчих юм байна шүү дээ, тий? Гэтэ хамгийн гол нь зүгээр би ороод аваад ирье гэвэл яах. Хөөе хөөе. Одоо тэгээд тэгж хийсэн үнийг л авч ирсэн да. За 0 руу тэгээ орж болж чинь заяо. Тэнгүүд гарахын тулд чинь тэр чинь юу? Уяагаар оосорлно гэдэг байгаа шүү дээ, тий. За тэгэхэд уяагаар оосорлохоос гадна бас өөрийгөө нөө өөрийнхөө биеийг дааж чадах тийм нөө нэг хүн байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Гэтэл би бол өөрийнхөө биеийг дааж чадахгүй. Би ч таа. Чаддгүй юм хөнгөн шингэн байж ээж. Хөнгөн шингэн биш За ээ. би чамаас ганц юм бас бид нар нөгөө нэг тэрэлжид очиод ингээд нөгөө хадруу авирсан шүү дээ. Чи орой дээр нь гарч чадахгүй. Гараа ингэн жарланд оруулчихад чи тэр үнэрнээс болоо би даах авирал гараад ирнэ. Юу ярьж байгаа? Аа тэгээ чи тэгээ би даахгүй наа. Тэр жарланд дотор суугаад таах Тэр чи тэр чи халтраад айгүй эвгүй байт юм байна. За за би эвгүй байт юм аа. Ашаа гараа тоо ингээд айгүй ороод үдцсэн байна. орж гараад орж гараад Би бүр зүгээд туслага яриад байгаа юм. Эвгүй байт юм аа. Манай дүү жоохон дүү яг 0 руу унжижсэн штэ. Тэгээд нөгөө нэг туслаарэ гэж орилсон гинэ. Тэгээд манай нэг их ч ингээл хайхаар хинч дээвэр хинч байхгүй. Тэгээд хүн байна уу туслаарэ л гэдээсэн. Тэгээд хинч 0 дотор гэж харахгүй штэ тий. Тэгэхээр нөгөө хүн ингээ хайхаар хаалддаггүй. Тэгээд нэг сонин нэг газраас туслаарэ гэж хэлсэн. 0 дунчхаад. Чи тэгвэл туслаарай гэлээ. хитэн настай хүүхдээ. Жохон 5 6 таа л байх та. Нэмээ чи тэгвэл чамаа тэр 0 дотор орчих чи тэгэл хөөрхөн туслаарай. Өвгөө гайгүй үстэй. Тэр 100 100 Ай 100. яаж яаж ямар ч гоё 50 ч доо. Намбал тэгэхээр туслаарай. Баг л туслаарай гэх юм. Нэр яг тэгэд орчих. Юу гэж орчих вэ? Баяр тага хүн байна уу? Туслаарай. Би яг юу орчих болоо. Өстө хараал тавих байх. Амар хараал тавих байх. Баш пэнүүд аваад. 0 дунчаад. Буцаж амар. Буцаж амар энэ. Гүг нэр ингээд тэр зуны цүлх гэсэн юм руу тэгээд одоо хаяхаас өөр. Үгүй гэхдээ үе хардаа. Шингэн бол Нөгөө талаас нь ботхоор юм штэ тий. 5 сая Би штэ. үгүй хардаа. Гоо ядтай нөөдөг юу мод хийж үтсэн штэ. Тийм үү? Сонгохгүй. Бас орхон байвал Одоо нөгөө явуулна штэ. тий. намбал араа өрсөг бүр 0 дөнчих юм байна. 5 сая. Тэгэл тэгэл Бүр ингээд донтсон бүр ингээд одоо болно гэж сэтгэлээ байна. 5 сая 5 сая. Тэгээд өөрөө живэх гээд байгаа нь хамаагүй дээ. Тэгээд 5 сая 5 сая гэж байсан. Туслаарай. 5 сая. Оо бүр хуцаач олоогүй юм байна. Тэгээд уцаа олохгүй бол ёстой. Яа тийм бүх уцаа тайлаад чамаа. Йой, ямар муухай юм бэ. Ямар амар юм бэ? Бодсон чи бүр аимшигтай санагдаад бах юм. Амар амар нийтлэгтэй сэдв байна нэр. Йоо. Тэгээд Утгач шүү дээ. олчих юм бол та нар бод 5 саяын бараг л орлоготой л гэсэн. Тийм биз дээ. Тэ. Ингэнэ мөнгө унгаагаад угааж л явлаа гинэ. Хамгийн гол нь үнэр нь арилдсан болов манайхаа тэрийг яриад өгөөч. Хөш арилт юм уу? Та хоёр айгу орж ирсэн. Одоо энэ хоёроор бас юу ч үнэртдэггүй тэгэхээр. Арилдаг л байгаа. Тий, энэ хоёроос юу ч үнэртдэггүй шүү дээ. Наач бүр ингээд ороод үзсэн айгу туршлага яриад байгаа. Хүүхээ энд нэг хүн зол жаргал хайн дорж гэдэг хүн гэдэг ш би хэрэгэлдэг энэ дроп гэдэг энэ бичсэн байж тээ нэмэх гээд энэ бичигтээ нь унахад яадаг ч хүү гинэ. Ха таных энэ бичгтээс та нэг Тий, дроп тест. Ха та нэг шидэд үзчихээч тэ. Угаасаа бүгдээрээ дроп дроп юм байна. Угаасаа бүгдээрээ дроптай юм. Аа за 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 за. Тий, эсвэл тийм үнэтэй утас авбал энэ Otterbox-ыг хэрэгэл үгүй бол наа чи хямдхан утас аваад үснээрээ унах чи. Хүснээрээ юу? Тийм Хүснээрээ амар шийдэ. те. Би бол бүр нэр уцаагаараа шидчихдэг шүү. 5 саяын утсаа унгаа унгасан хүү орхиод явчихвал явсныхан дараа жорлон руу норж утсыг нь авах уу гинэ. Яа, одоо чи хинээс номих 5 сая. Чик аа. Арай 5 сая утастай. 10 сая, 10 сая. Нэмэ 10 сая, 10 сая. Гэхдээ тэр хөө Номин яг тийм утас унгахчаад яваад өгвөл юм бодно шүү те. Юм бодно шүү. Нөгөө хувц утас нь бэлэн байж байгаа тий. Дөрүүлээ юу яа л да хэрвээ тэх юм бол шүү дээ. Гаргаж ирээд тэгээд утсын сайхан цэвэрлээ тэгээд зараад дөрүүлээ мөнгөний хувааж авъя л та. Хөөе яг үндэ орсон хүн Орсон үндэ 2 сая нүгэ. Орсон үндэ 2 сая нүгэ. 60% нь Тэгээ бусдад яах гэж яах. Тэгээ бусд нь яг яах Тэгвэл сайжаа хамгийн гол нь хамгийн гол нь Харсан 0 гэж өгөх юм дунсан утас 5 саяар зарч чадахгүй бид нар зүг буцаагаад юу гэсэн үг угаагаал тэгэл чинь 5 сая шүү дээ. угаагаал чинь яг угаагаал минийх гэдэг шиг үү. Угаагаал 5 сая. Угаагаал 5 сая яг Тий. батараа юу. Тий Тэгээ бүр болохгүй бол гэрлээ номогийн нүцгэн зурагтай 5 саяыг зарна. Утас. Яа. Энэ дээр ийм зургнууд байгаа гэл. Тэгэл зарч. Юу гэж дээ. Нэр тэг зардаг гэж байна. Тэгээд байхгүй бол яах? Байх бит хоёр чам тийм зураг өгөхгүй шүү дээ. Тэгээд чи Үгүй шүү дээ. Уцаа зарах юм байгаа ч дээ. Тэгэхгүй бол тэр ус руу орсон утас чинь. Тэгвэл ядаж угаасаа хагас зардаг. нүцгэн гэж. Бас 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 юм хачаач бас Харин тий. сонсоогүй. Чи тийм утас тэр авч- чи одуудын- тийм утас авъя гэж бас Америк сонирхож Америк байсан юм тэр уу? одуудын утсыг тэгж дамалдаг гинэ. Барьж исэн утсыг нь Энэ хоёр чи од биш шүү дээ. За би л од гэж хашаа. Хашаа нүцгэн зурагдаг үү? Болж байна. А тэгвэл дахиад хоёр нүцгэн зураг яваад хашхыг зодж байгаа дахиад. Яа тэгэл аа ёстой. MJ-ийг нэг нүцгэн зурагтай утас. За За биш бүр За 10 бид сая. хоёр од биш юм бэ? Тэгвэл хашаахын зураг ганцхан хашаахын өөрөө од гэдэг штеп. Хашаахын ганцхан нүцгэн зургийг тавья. Та одлоогүй шүү. За Улаанбаатар хотод 17 цаг 37 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч танилцуулсны дараа санал асуулгын дүн танилцуулах учраас манайхан санал асуулгандаа идэвхтэй оролцоорой. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хөдөлгөөний эрх чөлөө NBL Глюкозамин хандраайтан хамтран ажиллаж байгаа. За энэ 90 ширхэгтэй бас 60 ширхэгтэй гэдэг юм хоёр төрөл байгаа. За 60 ширхэгтэй нь болохоор нэг өвчин Ааха, өвдөлт намдагчтай. гэсэн. Тэ? Тийм юм байна. За эмийн үйлд нь яг ямар ямар одоо энэ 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 эм дотор байгаа бодисууд тийм үү биед үзүүлэх нөлөөг нь дурдж өгөх юм бол тулгуур хөдөлгөөний эргэтэн систем арга яс ба түүний холбоос үемөж булчин тулгуур хөдөлгөөний эргэтэн систем гэдэг байгаа шүү дээ тийм ээ. За үений хөдөлгөөнийг сайжруулах, мөгөөрсний нөхөн төлжилтийг дэмжих, мөгөөрсний иддэг фосфор кальцийн солилцоог сайжруулна, өргөслийн эсрэг үйлчлэх, за гэмтсэн үеийг нөхөн сэргээх, ясны эдийн нөхөн төлжилтийн буюу эрдэсжилтийн процессыг түргэсгэж өгөх нэ. Тэгэхээр одоо нөгөө урьдчилан сэргийлэх болон дэмжиж байгаа хүмүүст нь бол эрэг ширхэгтэй зүгээр юм байна тийм үү? Ааха. Аа бүр яг нөгөө одоо яс мас нь хугарсан ч юм уу тийм одоо нөгөө нэг гэмтэлтэй байгаа яг өвдөд байгаа хүмүүс нь болохоор 60 ширхэгтэй өвчин намдагчтай нь илүү тохиромжтой юм байна тийм. Оо яа, хомоо ямар ухаантай юм бэ? Аа. Тийм миний дүү. Тайлбар дээр ингэж байна. Биеийн хүчний ачаалттай ажил хийдэг хүмүүс, за биеийн тамираар хичээлдэг тамирчид гэж байна. Тэгээд юу яасан гэсэн. Солонгост одоо энэ манайхан шиг аягүй ууланд гардаг соёл хэдэн онд гинэ 80-ад онд юм уу да. Их болсон гинэ бүгд ууланд гараад алхаад. За. Тэгсэн чинь нийтлэгээрээ нэг өвчин аягүй түгээмэл болж ирсэн. Өвдөгний нүдээр хатгуулаа. Тий, өвдөгний үе муудах. Хөдлөө дээвэл уг нь сайн биш юм уу? Уг нь сайн л да. Гэхдээ нөгөө уулнаас буухаар хөлөнд айгүй хачаал өгдөг гинэ. Ааха. Авирахтаа биш. Буухтаа ингээд гинт гинт хийх шигдэг. Тэгээд доош дээрээсээ доошо бууж байгаа учраас өвдөгөр өвдөх магадлал байдаг шүү. Бидний ууланд алхаараа. Юу юм би би гэж. Одоо ууланд Би алхах ингээд хашиг өгөөсөө зөв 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 сегмент нь бол энэ аахгүй юу? Ууланд алга алгасныхаа дараа өвдөгний чинь нүдээр хатгуул энэ бэл хөлкасамын хондротныг авч яваа байхгүй юу? Одоо нэг ашигтай таарсан нөхдүүд бол хэмжээлээр ашиг бити алах гэсэн. За бүтэн сайн дэр ингээл төвччихээ. Тэгээ ууланд алхсан хүмүүс зүгээр байхгүй. Өвдөг чи өвдөн. Бас бас Угаас өвдөө. Хашаа гол тэгэл төвчж байгаа. Өвдгөр чи өвдөө. За агаа усныхаа дугаарыг хэлж өгөөрэй. За. За. Усныхын дугаар нь 77 4 50 50 77 4 50 50 гэсэн дугаараар холбогдорой. Ингээд бүх химийн сангуудаар холбогдож байгаа нэвтрүүлгийн хамтран ажиллагч хөдөлгөөний эрхчлөө НБЛ Гулказамын хандрайтан хамтран ажиллаж байна. Баярлаа. За за. За Шах салангаа асуусан. 14 Pro Max-а жорлонд унахчвал яана гэдэг сэдвээр өнөөдөр ярилцж байна. За дараагийнхаа асуумж руу орлоо манайхаа. Дараагийн асуумж юу штэ тий. Гаргаж авчгаад өөрөө цэвэрлэж чадах уу? Эсвэл зар оруулаад цэвэрлэж чаддаг хүн дуудах уу гинэ. Юу өөрөө цэвэрлэн ш тэ. Өөрөө цэвэрлдэг ч гэдэг яаж ч утсан. Дахиад нэг хүнд бас мөнгө өгөхгүй чам ядаргаа штэ. Тийм шүү дээ. Яаж гаргаж авах утсан бэ? Номби дээр ихлээр дөрөв авах. Тэгээд уцаа авах шүү дээ. Гаргаж авах хажууд юу ч биш. Үгүй тэгээд энийг нэрээ цэвэрлэнэ гэхээр одоо яах вэ? Усаар сүршин штэ. Тийм үү? Тий. А би амар цэвэрлжсэн юм шиг Гүү тэ. гүү гүү спил дээр шүү. Үгүй үгүй байж та нөгөө усны хамгаалт мамгаалттай болохоор гайгүй бах тий. Одоо Ерөнхийдөө одоо энэ шинэ Other утас box-тай бол гайгүй бах тий. Энэ шинэ утас чи бүгдээр усны хамгаалттай байхгүй юу? Тэгээ тэнгууд эн чинь нөгөө нэг юу болохоор давхар нөгөө нэг одоо утасны тэр нөгөө нэг OtterBox шинэ одоо вакуум айгу вакуум сайтай гэдэг байгаа шээ тий. Тэгэхээр миний бодлоор одоо ямар ч утсанд нэг тийм юу гэж байгаа. Одоо хоорондын нэг тийм жижиг зай гэж байгаад байгаа байхгүй юу? Тийшээгээ нөгөө нэг одоо юмнууд чинь нэвчгээс хамгаалчих байх. Аа. Тий, тэгэхээр Юу ерөөсөө нэвчих юм? Угааж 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 байгаа л тэгэл уцаар ирсэн чи үнэртэй. Угаасаа тэ үнэртэн л тэ. Үнэр бол үл. Яслаа хашаахын хэлснээр нөгөө нэг спирттэй нөгөө нэг ийм заслаг байдаг шүү дээ. Аха. Тэрийг затсаад Спирттэйгээ холилдоод үнэр үнэртэн шүү дээ. За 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 санаа сонирхоод үгс танилцуулъя. За жорлонд алийг нь унгаж байсан бэ? Аад нь мөнгө гэдэг дээр 77 хүн буюу 29%. Утас гэдэг дээр пүү 214 хүн буюу 43% нь утсаа унгааж исэн байж тээ. Харин Тийм амар байна их уу? байна. Бүр амар туршлагатай хүмүүс байж тээ. За, За за, за, за. түлхүүр дээр 30 хүн буюу 11%, бүгдийг нь гэдэг дээр 43 хүн буюу 16%. Тэгэхээр утсан дээр бүр 43% тийм байна. унгааж исэн юм шин. Тийм байна. Өө бүр тэгвэл бараг Утас ич офтоор үчүү. унгааж исэн Тийм байх. ээ, утас ич үчүү. Гэтэ ингээд ерөөхдөө нэг арга нь утсаа ингээд урдаа ингээд тавьчихдээ шүү дээ. Тэ? Тийм ээ, ерөнхийдөө. Ингээд газар ингээд тавьчихдаг байхгүй юу? Манай энийг туршлагатай. Ном бүрөө ингээд унгаад аваад утасгүй яаж явсан даа. Уцаа урдаа тавиад. Хашаах бүр ингээд унаад жорлонгоос эргэж авираад тавьчих байсан. За утсаа цэвэрлжлээ. За яаж иж байгаа л цэвэрлжлээ тийм үү? Хин нэгэнд зарах гэж оролдох уу? Өөрөө цаашаа хэрэглээд үлдэх үү? Зарах гэж оролтно. Угаасаа угаасаа зарна шүү дээ. Бүгдлээ бэлгэлж чинь. Ой. Тий. Яа. Би юу ч худлаа ил зарах бол За одоо хараа одоо бид дөрөвс хинч утас авахгүй. Одоо хараа юу дээр ч утас Оо, shit нэр ийм Одоо сэтгэл ингээ бид нэрээ. дөрөвс хинч утас авахгүй шүү. Яа, чич ингээд нойл унгаагүй. Одоо доо хэрэг тэгэл илэнгууд баярлаа дараа болъё. Йоо, үнэр нь ястай арилахгүй л гэдэг энэ хүмүүс. Юу н арилахгүй юм байна. Мод нойл Зүгээр нойл дунгаас ингээд Зүгээр цэвэрхэн усна да. Одоо ингээ энэ нэвтрүүлэгт ороод утсаар хэрэггүй боллоо. Хөө ингэж чинь. Цэ санчир гэдэг хүн утас засдаг хүн байна. Жорлонд унахаар гадна талдаа үнэр байхгүй. Задалгаар амар үнэртэй шүү дээ. Ээ, тийм үү. Яа, тийм үү. Тэгэхээр чи одоо энэ гадуурхын хамгаалтууд аягүй хэрэгтэй юм байна. Тэгвэл юу юм бэ? За, Other box-тай бол гайгүй юм байна. За, хэрвээ other box байхгүй утсаа унаасан тохиолдолд яг энэ мэрэгжлийн үн дээр навж задлуулж яаж цэвэрлүүлэхгүй бол угаасаа бүтэхгүй юм байна. Тий, тий, ер нь дотор нь үнэр нь орсон гэж ингээд өө юу үнэртэй л юм гэсэн. Аа тийм шүү дээ. Би ингээд утас дээр засарч байсан. Игчээ та яаж авсан бэ? Нэмцэг хүлээхгүй. Яаж уцаа гарч ирсэн. Бадуулах Батүлэг гэдэг хүн бүр ингэсэн байна. Арилахгүй юм байна лээ. Спикер SIM хоёрыг нь хайсан ш зөлөг гэж гинэ. Зөө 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 зөө. Тэгэхээр спикерийн салгаж аавна гэж юу яах вэ? Тий аавна л та аваад Аа, тэгээд солиод. Спикер лүү нь ингээд нэвччихнэ гэсэн үг. Тий, тий. Тий. Тэгээд ярихар чинь өдөр чинь. За за ер нь бол угаасаа зарагдахгүй юм байна, бүтэхгүй юм байна. Өөрөө л тэгэл тэрийг нэг ухааны нь олоод цаашаага өргөжлүүлж барихаас өөр аргагүй юм байна. Ааха. Юу ч үнэтэй. Яарал та мөнгөний хэрэг гарсан бол хямд зарна. Тэгэл зарчих юм шүү. За ингэж чинь. 14 Pro Max авах гээд явж байтал нэг хүн ирээд 5 саяар авсан энэ утсыг жорлонд унахчихсан юм а. Чи 2.5 саяар авах уу гэвэл авах уу гинэ. Яах вэ манайхаа? Авахгүй. Яа яа. Нэрээ Би угаас авахгүй. үнэтэй утас авдаг. Нэрээ авахгүй юм байна. Би ч гэсэн авахгүй. Тэгээд угаасаа тэгтээ дэргүү бид нар үнэр нь арилахгүй гэдгийг мэдчихлээ шүү дээ. Тийм тий. Удахгүй пост ороод явах. MJL-ийн номгоос утас авсан чи өмгийн үнэтэй. Хизээ унгаас утас үлээ. Ямар аим. Тэгээд хараа тэр утсаа өөрөө ч барихгүй юу. Одоо тэгээд 5 сая Гэхдээ одоо харин яамаар юм бэ нэрээ? Өөрөө барих хэцүү. Хүнд зарах хэцүү. Чи хүн тэгж хөлөгтаад алтай биш. Тэгээд одоо яах вэ? Цаад угаалга штэ. Тэгээд тэр спик чи ч та хоёр ч бүр мэдэж шт бүр спикернээс нэг ярихаар баг амаа угаах. Пүм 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 гэх. Чи маск зүүж байгаа уцаараа яриад. Хүү дандаа тэгж ярина гэж юу юм? Хүү манайхаа ингэж штэ. Уцаа жорлонгоос авах гээд ухаж байсан чинь ахаад 7 утас олсон штэ. Тэгээд машинтай олсон доо гинэ. Бизнес чи баг амьдралаа босгочих юм шүү. Жорлох хийдэ яа. Мөнхөө мөнхөө нөгөө манайхаар орж ирээд Аа, байгаа мөнхөө хадам ээжтэй өгнө гинэ. Яасан муухай юм бэ? Номин хашаах хоёр бүр яриас өнгөт. Номин бүр сурц тий. А тэр хувцснууд авцсан. Хэрэгстэй те. Дуудлага ашиг бүгд. Хашаа гадаа чи. Тэгээд би буглаа. Аа тэр жалан дургас уцлаа. Тэгээд хашаахтай би буглаа. Аха олцтой ороод ирье. Тэгвэл хашаах амжилтаа. Өнөөдөр олц баг байлаа. Хоёр хуудсан. Хоёр баг арилаасаа гараад тийм үйлчилгээ явуулах ажиллуулах юм уу? Наад гэхдээ айгу улирлын чанартай байхгүй. Өвөл бол хүмүүс өөртөө авчих юм байна ер нь бол. Тэ. Тэгээд гол нь та хоёр нөгөө машиныхаа үнэр өөрсдийнхөө үнэрийг яах вэ? Өөртөө үнэрийг Тэр асуудал биш. Тас чи гэдэг. Йоо ёо. Хоол бодлоо чи ажил. Одоо ямар муухай. Юу ч. Яа. Нөгөө цайны цаг. Тэгээд машин дотор оол идэж шүү дээ. Одоо тэгээд жоохон амар амар. За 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 за. За уушураа гараараа Дундаас барьж. найж. Машинаас аваад хоёлаа аваад. Тэр нотис сертификат гараа авчих. Ямар муухай. Тэгээд хошураа идэл. За энэ үрээд 2023 оны 3 дугаар сарын 10-ны Баасан гарагийн Яна нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгааг суриатгаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хөдөлгөөний эрхчлөө Энбалил глюкозамин хондроитин за мөн таны харилцааны чухал хэрэгслийг хамгаалан Otterbox хамтран ажиллаа. Баярлалаа. За одоо энэ Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хөдөлгөөний эрх чөлөө NBL глюкозамин хондроитин мэдээлэл авах утас 77 04 50 50 77 04 50 50. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч таны харилцааны чухал хэрэгслийг хамгаална. Otterbox мэдээлэл авах утас 9972 тэг 5 тэг тэг 99 тэг 9 57 33. Яна нэвтрүүлэг хөтлөгч хаш мөгийн гэрлээ номон Дэлхийн монголчуудын амжил радио 88.3.